Арган тавтай сайхан үлжиж байна уу? Хөдөө орон нутгаас бэлтгэн хөрөгдөг эргэх дөрвөн цаг нэвтрүүлгийнхээ энэ оны анхны дугаарыг Дархан Улаан аймгаас үзэгч та бүхэндээ өргөн барьж байна. Дархан Улаан аймаг газар нутаг багтайж, мал аж ахуй газар тариалангийн гол аймгийн нэг тооцогддог. Энэ ч удаараа тариалангийн зарим бүс нутгийг тогтоох тухай Монгол Улсын засгийн газрын тогтоолоор Дархан Улаан аймгийн Хонгор сум газар тариалангийн бүс нутгаар зааж. Газар тариалангийн бүс нутг болсонтой холбогдуулан бэлчээрийн мал аж ахуйг хэрхэх тоо бус чанарт анхаарах асуудал хөндөгдөж ирсэн. Тиймээс туссам тариалангийн бүс нутг болсонтой холбогдуулан газар тариаланг эрчимдсэн мал аж ахуйн үйлдвэрлэлтэд хослуулан хөгжүүлэх ажлыг үе шаттай зохион байгуулах болжээ. Нутгийн малчид төр засгийн бодлоготой уялдуулан малаа чанаржуулах эрчимжүүлэх ажлыг эхлүүлээд байна. Бидний уулзаж байгаа малчин Хайрал, Симментал өхөр, Кэрэ үлдрийн хонь үсэх болжээ. За сайхан үлдэж байна. Оо сайн. Дархан сайхан үлдэж байна уу? Та бүхний ажил авсаа. Сайн байна. За зас ороод байдаг. Тий, цас. Цас хэд хэд удаа засалсан юм байна. Тий, жоохон баг багаар хайсан. Гэхдээ энэ жил ер нь цас гайгүй байна шүү дээ. Жоохон хүйтэн, жоохон өөрийн хэдэн өдрөдөө жоохон хүйтэн байна. Танаа хашаа ороо их анхаарал татж байна. Оо гоё дулаа. Малд одоо дунд идэж дулаан хэвтэр гэж тийм ээ. Тэгэхээр та энийг өөрөө ер нь ингэж барьж бий болов уу? Тий, өөрөө барьсан. Нэг хөрөнгөө дагуулад өөрийнхөө хүүхдтэйгээ. За. Тэгээ барьсан одоо энэ 6 жил болж байна энэ баригдаад. Анх энэ дээр яг энэ сүүрэн дээр улаасаар барьжсэн. Тэгээ сүүлдээ бол би шофолоор аваад нөгөө төмөр замын шофол нь хашаагаа. За. Ялгар гутаар ингээд цонх. Цонх ингээд хаа. Цонх хийж байгаа. Энийг одоо зарим усуд цинкэр цаасаар ингээд планкаар хаачихдээ. Тэр нь бол нар татахгүй. Энэ гэлгэр цаас болохоор өдөрт ингээд дотроо нар ивж өгнө. Хашаа бол янзын дулаа. Дулаахан бол тэгэл гоё дулаа. Хөлтгөөс сэргийлэх юм. Хөлтгөөс сэргийл. Одоо энэ хашаанд ор бол гоё. Бууц нь бол янзын баг. Одоо ингээд дотроо юм янзын өрөө таслахтай байна уу? Гүү таслахгүй байхгүй. Нэг одоо энэ ямаага тасалцсан нэг юунууд байгаа л да. Дунд идэш дулаан хэвтэр гэдэг энэ хашааны иймэрхүү байгаа. За энэ яа. Энэ одоо бууц нь ингээ бүр хуура. Тийм байх яа хуура. Тийм. Иймэрхүү байгаа. Энэ одоо юунууд байна? Энэ зүгээр улаасны нэг нарийн хуура моднууд нь ингээд нэг ялзраад үндсэн юу байдаг шүү дээ. Тийм. Оймоо цэвэрлэхдээ нэг түгэд авчихсан. Түгэж аваад. Тэгээ дээгүүр нь бүтээл хэлхэр бүтээл. Тэгээд хэтнээ энэ тий. Дээрээс нь бууцаар авчихсан байх. Тэгэхээр бол ярс юм. Тийм. Салих орохгүй. Энэ хойноо ингээд захван заваад гэр нийш болохоор нэг 9 метр байгаа. Урт нь нэг 50 метр байгаа баха. Иймэрхүү үлж тий. Эндээ болохоор юу одоо ямаага? Ямаа хоньлоор нь тий. Ямаа хань. Тий. Үхрийн хашаа нь болохоор тустай ийшээ. Үхрийн аймагында нэг фермер шиг юм барьж байгаа санаа. Тий. Гад байгаа тийм ээ. Ер нь бол малыг муутахаас өмнө тийж. Тий, муутахаас өмнө баггүй юу? Тий. Өө тэгээ муудсан үед бол тийжлийн бар бол баггүй тий. Аха. Цихэл авахчгүй ер нь сайн байхад нь тижээвчгүй хэл хаяхгүй юм аа. Тий, ишгнүүд нь муудахгүй. Аа. Хавар ноолроч гэсэн нэр төгөн. Бас эдний чинь нэг самнах ямаа болохоор чинь ямаа чи нэмдгэн юм биш үү? Тижээвэл тижээ сайн авдаг. Аа. Тэг ямар ч болоо би ухтаад тижээч гэдэг. Аа. Ер нь цаас орлоо тижээл дөрвөлч. Ойла өхрийн хашаар барь. За тэг. Оо хүүхдүүд ирээд туслаад байна. Ово амарч шít. Одоо энэ хүүхдүүд явчихаар гэрийн хүмүүс хоёр өстө зүгээр. Явж өгүн шүү дээ. Ер нь жоохон хөтөн дүр байрч шít. Цаас ороод. За энд болохоор энд болохоор өхөө орно да. Бүхрийн хаашаа. За иймэрхүү байтаа. Бас энийг бас аймаханд шинээр одоо л төгчүүлж байгаа хашаа. Аа, за бас энэ ч бүр бас дулаах юм байна шээ одоо. Оо, энэ бүтүү. Бүтүү. Аа. За ингэ энэ дээр. Тий. Бид нар яа хөдөө бид нар төмөр байх юм биш ингээд модоор өхрөд ингээд тустай хязгаарлаж өгсөн байгаа юм. Аа, за. Энэ ч нөгөө яг ингээд хязгаарлаж хүл яг хойно баад байхгүй. Хамаагүй ингээд энэ бааган байхгүй бол ингээд сольвод хөвчин. Аа. Гэтгээс сэргээлээд. Тэгтээ бол хашаа бол янзын дулаан байх.
хүн хөдөлмөрлөвл мөнгө олно штт. Тийм мөнгөтэй болно. Амьдралаач сайхан болгоно. Хөдөлмөрлөхгүй нэг хүүхдийнхээ хөдөнд өргөгөө ингээд залхуурай хэвдээд явбал хинч мөнгө өгөхгүй штт. Тий. Ямар тийжэл вэ? Энэ зүгээр цэвэр будаа. Ингээ тэрэнд айцсан байгаа. Хуучны ял хоргоолж нь тижээсэг л болсон. Одоо энэ бол ариу. Энэ бол нэг хөхөрлөөд ингээ хангалттай. Өдөр хоёроор идэгэн. За энийг нэгэн дээр тавьчих. Бухтаа тустаа өөх юм. Сумын сайн малчин хайраал. Хүн өөхгүй хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэгж чадвал хүн хаанч сайхан амьдрна. Хөдөлмөрийн үр шимийг хэ. Эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг дэ хэмээн хуучиллаа. Тэрээр Ховд аймгийн Булган сумын уул хүн. Нутгаасаа гараад 20 гаруй жил болж байгаа. Одоо Хонгор нутагт эхнэр дөрвөн хүүгийн хамт сайн сайхан явна. Хонхор боллоо шүү цас. Одоо ингэ тохиолгонд бас тарж байгаа байл гэдэггүй. Тим сар шинжлэх гээд. Өнөөдөр хонь ямар шүү вэ? Цас өдөж үзсэн. Сайн хэлмэлд цас орсон. Аа, сумка болохоор гадны ажил хийсэн. Аавтайгаа хамт гадны ажил хийсэн. Гайгуу шиг орохсоо тийм ээ. Энэ ах уурч хөл ирнэгүй шүү. Таны хувьд дөрөв сайхан хүүтэй. Одоо дархан бэр. Тэмээ дархан бэр авсан 17-нд. Та бол одоо энэ ширдэг гэдэг юм уу те. Бусад бүх зүйлээ одоо энэ таны өмсөн байгаа хантаа зэ энийг бас өөрөө ойлгох гэдэг юм аа. Энийг өөрөө гараар ойлдог. Ширдгийг болохоор нөгөө хойныхоо хургынхаа носыг цавндаг энэ эсхийг ин тэгэл будганд оруулна тэгэл зурна тэгэл ширэн штэ. Бүгдийн тав өөрөө тийм бүгдийн гараар одоо энэ ингээд олон янзын бодготой тэр бодгонд оруулах гэхээр одоо яа гэсэн үг вэ? Хийгийн зураад эхлээд тэгээ хайчилж яваад хийгээ. Цагаан эсгийг хайчилж шүү дээ хийгийн зурж хагаад. Тэгээ бодгонд оруулах нүнгэг. За энэ болохоор одоо та юу оруулж байна? Энэ болохоор би энэ дээрний уут оруулж байгаа гэд хийгээд бэлдээл. Хээний хувьд одоо ямар очилтай хэрэг байна? Хийг болохоор одоо казаг үндэсний хэл. Энийг зураад тэгээ хайчлал тэгээл наагаад тэгээл машин тэр машинаар ойлгож байгаа. Тэгээ жамца тавьчихдээ тэгээд өвсөн хужир гэд бас байдаг юм. Тэрийг дээр өвсөн хужир энэ давсууд доорхо даруулахгүй юу? Гайгүй. Тэр сайн. Турхад тушаа таргалахад нь ташуур гэдэг нь шүү дээ. Энэ Таусо хожро тасалдахгүй өгч байв юмсаа. Бор хоньнууд их байна. Тэгээ дандаа улаан хонь. Хүйтэн дээр нь тесвэртэй шүү дээ илэр чинь. Хүйтэн тесвэртэй. Тесвэртэй. Аа. Махны чиглэлийн. Тийм, махны чиглэл. Мах бол энэ чим бол сайн тат. Би одоо манай дүүгч чинь одоо цагаан хонь болгоод ирсэн. Би тэрийг дураага цагаан болгоод юм гэсэн чинь. Өй аха энэ чинь амар жин тат хүн байна гэхээр дахиад энэ улаанаараа. Тий. Ол цаа ойноос арай биерхүү байгаа биз дээ харахад тий. Фильчер сайн байвал бүр янз юм байдаг байхгүй дээ чинь. Тий, төлөвн бол малчин хайрлын гэр бүл нутгийнхаа 5 айлыг малж уулжээ. Тэдний нэг нь өнгөрсөн жил 1000 шахан мал тоолуулсан. Ингиж бусдад тус тэмтэй явна гэдэг.
өрийн ажил үйлс бүтхийн буян заяаг дагуулдаг жамтай. Хонгор суманд 216 мянган мал өвлжж байна. Билчээрийн даац 2-оос 3 дахин хэтрээд байгаа. Өвлжлтийн талаар сумын засаг дарагтай ярилцлаа. За энэ жилийн үед бол одоо намар бол цас ороогүй байж байгаа 12 сараас бол цас орсон. За одоогийн байдлаар цас одоо шуурах хатуурах юм байдлууд бол эхний байдлаар бол байна. Алсын одоо бэлчээрт нутгалж байгаа айлур малчин айлурхуд маань одоо зам даваа зарим газараа бас хаагдчих болцчихгүй юм байдал бол үүсэж байгаа. За ерөнхийдөө бол одоо алсын бэлчээрт одоо 45 өрхийн 15 мянган орчим бол одоо үйлчж байна. Үйлчж хаварч байна. За энэ айлууд маань одоо цаашид хэрвээ одоо зам хаагдах юм бол одоо зам нээх энэ ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөлөө ажиллаж байна. За мөн Хонгор сумын одоо 18 өрхийн 5700 орчим мал одоо бусад аймаг сумын нутаг дээр бол үлчж байгаа. За одоогийн байдлаар бол Хонгор сумын хэмжээнд малчт маань энэ жил 27000 тонн хадлан тэжээлийг бэлдсэн. За зарим одоо өрхөд бол нэг 20 орчим хувьтай. Зарим өрхөд бол одоо алсын одоо өвлжөрт өндөрч болцчихгүй одоо энэ алсын газруудаа бол одоо нэг 50 орчим хувьтай хадлан тэжээлээ одоогийн байдлаар хэрэгсэн юм байталтай байна. Бид Монгол ах уу өв соёлоо хизээч орхих ёсгүй. Малчин нүүдэлчин монголчуудын өв соёлыг хадгалж хойч үедээ өвлүүлэх ёстой шүү гэсэн буурал өвгдийн ман захаас бий. Өвгдийн захаасыг өвлөж хашир малчтынхаа залгамжулж байгаа залуу малчин Цэндээгийн Цэдэн болон хотод аяны дөрөө малтллаа. Хонгор сумын Малчин Цэдэн Балын хотон дээрэд байна. Тэгэхээр Цэдэн Балын хувьд бол Ус аймгийн Хяргас сумын харьяад за нутгаасаа гараад 15-6 жил болсон. За Цэнгөө бас сайхан залуу малчин байна. За малын тоо толгой бол 800 шахаж яваа. За амглын үндэсний олон нийтийн яриад адил эзэн алтан хорогны эзэн болж байсан ийм амжилттай сайхан малаа малж яваа залуу байна. Онгорсоор бол 3-4 удаа зас орсон юм байна. За зузаан газараа бол одоо бараг 40 санж застай байгаа юм байна. Мал хугаагүй юу? Айгүй гай, одоохондоо бол айгүй. Энэ жил чинь бас жоохон өмнөх жилүүдээс жоохон хүүтэн. Тэгээ жоохон шуураад байгаа болохоор мал зас хатуураад бас хүр үсээд бог малын шил бацрах нэг жоохон аюултай. Тий. Хацарч байна. Багталдаа болж газ дээр халцаад байна. Нөхөр мөхөр бол ганц нэг халцарч эхэлж байна. Ус аймгийн Хяргас сумаас 2009 онд шилж нэрсэн Дархуул аймгийн Хонгор сумд. Тэгээд 13-4 жил болж байна. Тэний нутаг Дархуул аймгч бас сайхан нөгөөчтэй нутаг. Энд ирснээс хойш ч вэ ч одоо 2007 онд 1000 т малчин болсон. Одоо 2009 он сумын аврал малчин. Тэгээд 21 онд үндэсний телевизийн нэг алтууруулын шагнал авсан. 1000 т малчин болж байсан юм байна. Малын тоо толгоо одоо ер нь жоохон чанарт барьж байна тийм ээ жоохон цөөсөн. Чанарт барьж байна. Одоо нөгөө тоо толгоо гэхээс илүү чанар талд нь анхаарал. Газар тариалангийн ус нутгийн сэлэн дархан сэлэн гэж нөгөө газар тариалангийн ус нутг гэдэг бас танаас нэг малаа жоохон цөөл нэг эрчимсэн малаа жоох өөрөөр гэдэг. Тэгээд шуурад авах нэ. Малчин Цэдэн Балын маань гэргий бол одоо малынхаа төхий цагаан эдийг сайхан боловсруулцдаг тийм мондог малчин бүсгүй байна. За тэгэхээр сум аймаг улсын одоо үзэсгэлэн худалдаанд бол хэд хэдэн удаа төрүүлсэн. За сүүл тэгэхэд 2019 оны шилмэл мал үзэсгэлэн худалдаанд бол бас тэргуун байрыг эзэлсэн тийм ээ. Тийм. Тэгэхээр тэр тэргуун байр эзэлсэн тэр уралдаанд ер нь хэдэн аймаг оролцсон юм бэ? Тэр одоо 21 аймаг оролцсон.
тий шилмэлмал тэрэнд оролцоод цагаан дээрэ тэргүүн байр эцэлчсэн. Тав уяар цэцсэн энэ дахлын идэв шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо зах зээл хэдэн төгрөгөөр борлуулагдсан. Одоо сар шин төгцсөн байна. За тэгээд цаг тухайн байдлын энэ ханшаар л борлуулдаг байгаа. Тий жишээ одоо тав уяар гэх чинь 7-оор ингээд тойрсон байхаар ч нэг 200 мянгаар л борлогдохтой. Тий. Зөв зөв. Одоо энд бол дайны жижиг тахлын үед. Энэ бол одоо тий 3 үеэр өрсөн болохоор нэг 100 мянгаар л өнлөгч байгаа да. Одоо энэ тэгэхэд нилээ хідэн төрлийн аар болоод энэ өөрөөр нэг онцлогтой байна. За энийг бол одоо зүгээр шахаад сайхан өөрөө зүсээд хийдэг байгаа дөрүүлж ааруулнуудыг. Энийг болохоор бас зүсээд ингээд хэлхээд хийдэг. Энийг бол ингээд хэвлээд энэ бол одоо ингээд зүгээр өрөмнүүд зөөхи. Энэ дөрүүлжин бараар бол энэ уртаар бол хоёр ямар ялгаатай. За энэ бол зүгээр зүсэлтээр л ялгаатай. Түүнээс шүү амт чанарт бол ямар ч ялгаа байхгүй. Нэг л аруул гэсэн. А энэ бол тэгээд баг зэрэг чихэртэй хөвлсөн аруул байгаа. За энэ өрөмнүүдийн тухай. За өрөм бол энэ одоо саван тураагаад авсан байгаа. Энэ болохоор зүгээр төмхнээс ингэж хатуу өрөм авдаг байгаа. Тий. За энэ бол тэгээд ерөөсөө баг одоо тооны шин өрөмтэй ерөөсөө. Тий, яг шин өрөм л гэсэн үг тий. Та нар бол уусын хярасмын гаралтай малчид. Тий. Тэгэхээр одоо уус зүгийн баруун аймгийн одоо цагаан идэв байна уу? Тий. Одоо ер нь баруун аймгийн технологи орлоо гэсэн үг дөө. Тий. Тэгж л хийдэгтэй ер нь. Тэгээ өөрийнхөө сурснаар л хийдэгтэй баг цагаан идэг. Ер нь одоо ингээд та жилдээ цагаан идэнээсээ хичнээн төргө ашиг болдог. За ер нь дундчлаад тэгээ бодохгүй ямар ч хэсэн л нэг 5-аас 7 сая төгрөгийн орлого бол цэвэр олддог байх. Тэ тогтмол олддог байгаа. Өөрийнхөө өхрөөс агаад хөр малаа өрөөхөө зөхгөөсний хэмжээнд саахж боловсруулаад тэгээ цагаан идэ зөхгөөсний үзэсгэлэн худалдаанд оролцоод. Зах зээл эрэлт бол байна уу? Борлуулалт бол асуудалгүй. Тий, борлуулалт бол одоо бүр намрын ногоо өдрүүд болохоор одоо бүр хөсөн хүлээдэг болцсон байгаа намайг бол одоо бүр жил болгон оролцоод тийч одоо хээзээ танаа үзэсгэлэн худалдаа болох уу? Тавгийнхаа аруул авах гэсэн, сүүгээ авах гэсэн. Тэгээд ингээд захиалдаг байна. Ууган төл мэдлсэн байна. Аа ууган төл мэдлсэн. Аха. За энэгээр сахилгахгүйдсэн. Аа сахилгахгүйдсэн. Хурган хуцны хуцны. Аха. Сахилгахгүй. Санаанд мэдээгүй байж байгаа л юм. Хуцсан мэдлгүй. Харт руутай хурга мэдл гарчтай. Танах одоо энэ байгалийн хадлан гэсэн үү? Байгалийн хадлан. Байгалад энэ бол нарийн өвс. Одоо энэ танах өөрөө юу? Аа тэ өөрөө энэ үлжээр гэл. Аха. Алганаас ингээл юм байна. Аха, энэ байгалийн хадлан бол уг нь бол юунд те нарийн өвс чинь бол жижиг мал цай гэдэг тийм үү? Бог мал цай. Аха. Тэр бог мал цай ийш амлаар тэр юу хожиг давстал хожир юм. Давстал болох уу? Тий. Давстал болохоор чи ирнэ яа гэлээ. А энэ нөгөө хөөтөнд нөгөө малч нөгөө хожир давсан болохоор нөгөө тархалхад ташуур турхад турхаа. Ташаа гэж. Аха. Хөөтөнд бол энэ сайн. Аха. Гүт давталаас нь мал бол гүт цайна. Аа. Залуу малчид малынхаа үйлдвэр хусааг сайжруулж ашиг сүмийг нэмэгдүүлэх тал дээр мөн л анхаарч байна. Ингиж малчин өрхөн малын тоо чанар танхаарч төр нь бодлогоон зөв барьж төр малчин хоёр хамтран ажиллах нь юу юунаас илүү чухал. Харин малчтад ямар үйлдвэрийн бог бод усан үржүүлж бэлчээрийн мал аж ахуйгаас эрчимцэн мал аж ахуйд хэрхэн шилжих вэ гэдэг ойлголт сул байна. Энэ талаар аймгийн засаг даргын орлогчоос тодруллаа. Мал аж ахуйг одоо эрчимжүүлэх юм зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Учир юунд вэ гэхээр манай одоо бүс нутагт бол энэ газар тариалангийн за тэр дундаа одоо бие онцлж хэлвэл төмс хүнсний ногооны чиглэлээр бас Монгол улсын хэрэгцээний бас 17 орчим хувийг хангадаг ийм аймаг төмс хүнсний ногоогоор. Тэгэхээр сүүлийн жилүүдэд одоо хүндрэлтэй бэрхшээлтэй зүйлүүд юу болж байна вэ гэхээр энэ
мал болон малчин болон мал бүхий иргэд за нөгөөдөлтөө болоод газар тариалан төмс хүнсний ногооны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг иргэд аж ахуйн нөхчүүдийн хооронд бас тодорхой зөрчлүүд үүсдэг юм асуудал үүсэж байгаа. Тэгэхээр бидний зүгээс аймгийн зүгээс барьж байгаа бодлого бол энэ мал аж ахуйгаа одоо эрчимжүүлэх тоонд бас одоо чанарт одоо чиглэлсэн ийм аж ахуйнуудыг одоо хөгжүүлэх чиглэлд бол илүү түлхүү анхаарч байгаа. Өнгөрсөн хугацаанд 2018 оноос өсвөлэд эхлээд бид бүхэн одоо сэлэн үйлдвэрийн одоо 100 хөхрийг бид бүхэн загвар аж ахуй хэлбэрээр энэ төр хувийн хвшлийн түншлийн хүрээнд бас энэ менежментийн гэрээгээр хэрэгжүүлж байна. Эндээс одоо гарч байгаа төл болон бус зүйлийг бол энэ эрчимжүүлэх чиглэлд бол малчтай бас өгч байгаа. Дахиад бид бүхэн одоо энэ жил дахиад тэр тооны одоо малыг бас авч за энэ загвар аж ахуйнуудыг үүсгэх юм зайлшгүй одоо шаардлагууд бий болж байна гэж ингэж тооцож байгаа. Учир юм дээр иргэд маань өөрсдөө энэ мал аж ахуйн чиглэлээр энэ эрчимжүүлэх чиглэлээр бас нүдээр үзэж өөрсдөө туршиж үзэж ингэжж бас энэ цаашлаад энэ бэлчээрийн мал аж ахуйгаас энэ хосолсон за тэгээд бүрэн ийм эрчимжүүлсэн ийм аж ахуйрууд шилчэн зөв юм байна гэж мэд тооцож байгаа. Тэгэхээр тодорхой тооны одоо энэ загвар аж ахуйнуудыг бий болгож за энэ дээр бас энэ нөхөрлийн хэлбэрээр за цаашлаад ийм кластер хэлбэрээр хөгжүүлэх ийм тодорхой бодлого барьж ажиллаж байгаа. Дархуул аймаг 2021 онд 355,000 гаруй мал тооллож байсан бол 2022 оны жилийн эцсийн мал тооллогоор 313,000 мал тооллоо. Малын тоо толгой ингэж буурч байгаа нь малчид малын тооноос илүү чанарт анхаарч малаа эрчимжүүлж байгаагийн нэг илрэл. Дархан Уул аймгийн Дархан Сумаас эргэх дөрвөн цаг нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хөрвж байна. Удам залгасан малчин Цэвэнжвийн нэмэх жаргалын хотод ирлээ. Тэрээр 2021 онд улсын авраг малчин болсон. Мөн аав Цэвэнжв нь улсын авраг малчин цолтой. Авраг малчин нэмэх жаргал 1000 гаруй малтай. Жилэрх тусан малаа цуулж тооноос илүү чанарт анхаарахулж байна. Сум орнуудын бэлчээрийн даац дорой хөлтөлтэй холбоотой. Ер нь бэлчээрийн даац хэдрэлт талхлагдлын шууд үр дагавар нь Монгол орнд улам бүр ойрхон давтагддаг болсон ган зуд хоёр. Хашир малчин алсыг харж оновчтой шийдвэр гаргажээ. Би ч 30 жил мал малж байгаа. Мал дээр гараад. Ер нь бол тэгэл хэрийн зуд юунд бол нэг өртчихгүй байх гэж боддог шүү бид нар ч бол. Ер нь манай малч ч бүгд л тэр шүү дээ. Туршлагатай гэх юм уу тэг юу гэх юм. Бэлтгэлээс ангаж байна. Тэгээ хаварж анамарж байгаа зөксүүлчихэн. Бэлтшэрийн хөрөлцөө бол ер нь л жоохон тэмэрхүүл байгаа штэ. Одоо сүүлийн үед бол бүр нөгөө талхлагтаад газар тариалангийнх болохоор манай энэ чинь анда хамаагүй гэж тийш нүүдэл хийхгүй. Пойл мойл тарагдчихна. Тэжээл өвс бэлтшэр талда бэлтшэр л муу болохос өвс тэжээлийн хувьд бол энэ чинь хилэн л байгаа л да хөрхэд. Юм юм доорхон юм юм нь илүүг тэжээл өвсөн. Тэгэхээр чи одоо бас мал их тэжих боломжтой л гэж бодож байгаа шүү дээ. Манайх 90 сонд нүүж ирсэн айл. Манай нүүж ирж байгаа энэ хар мянган малтай айл гэж манайх гайхажсэн юм байна. Тэгтээ 3-400 малтай хөрэлэнгийн 2 айл байсан л. Тийм малтай айл байгаа гэхдээ тэр зүйлийг малтай. Одоо бол маш их байсан юм. Тэр цагт сургам мэл сайхан байлаа. Хавар мал тэлж зүгээр ер хонь гургаж яс мана ирсэн яах. Одоо эвси ургац. Эвси нэр төрөл нь багсч, ургац нь багсч. За харин нэг сайн юм сүйлэр үйдэл 10 жил тэнгэр ханга сайхан байгаль эх байх байлдаа навч сайхан байж. Дээр чин зуд гэдэг юм ер нь ойр арах болдог байсан. Хөрөнгөө саруундас хойш бид зүгт юм харсангүй. Тэгэхээр зүгтээ навтан жаахан холдож байгаа юм уу? За бэлчээр яв сурмал бол баашиг багсаж байгаа. Хог ургамал шарилж голдуухан яв сургал үлчсэн байна. Эрдсэмсэн мал аж ахуй энэ малын тоо толгойг жаахан цөөрөх
чанартай малтай байх гэдэг дээр би санал нэг байдаг. Одоо малын төвхөд энэ нүх хүүж байна. Энэ гүйлж байна одоо зүгээр. Тэг 5000 хоньныхаа нэхийг өгчдөг байлаа. 7-8 өсвөрчээсэн тал бай. Одоо харин Монголын малчтай дарах хэмжээ төрөө засгаас болгоор арах хэмжээ авдаг юм уу гэхээр. Тэргэл малын арсирийн бүтээгдэхүүнийн жахнын дөрөлмөр. Авраг малчин сум орнуудхийн 10 гаруй өрхийг малжуулж амьдрал ах үед нь тусдсан болж энэ тухайга тэрээр хөдөө нутагт ажил амьдрал байна. Манай залуучууд суурин газар дурлаад байх шиг ажил гүйдэл их байгаач залуус ажлыг хар бор гэж голох талтай. Ажил хийвэл ам тусдна гэсэн ардын зүйрэг байдагтай адил Монгол залуу хүмүүс хөдөлмөрлөж чадвал хөдөлмөрийн үр шим их шүү дээ. Мал маллий ажил хий гэсэн залуу хүн байвал дэмжиж хамтарч ажиллахад бэлэн хэмээн хуучиллаа. Малчин бол одоо 2022 оны шинэ хөдөлмөрийн тухай хуулиараа ажил болгоч болж байгаа. Тэгэхээр зэрэг одоо нөгөө улсын авраг малчин, аймгийн малчтууд мөн одоо тослох малчинтай байна гэдэг мэн өөрөө ажлын байрыг бий болгоч ажил олгогчдыг болоо бүрдүүлж байгаа. Тэгээд энэ хэмжээгээр бол одоо улстай татвар тийм ээ татврыг одоо бүрдүүлж гээ. Мөн одоо хүн амын орлогын албан татвар гэх жишээний одоо энэ татврыг бол бүрдүүлдгээрээ өөрөө одоо шинэ хуулиар ажил олгоч болчихж байгаа. Тэгэхээр одоо энэ малчтай бол одоо энэ шинэ хөдөлмөрийн тухай хуулийг таниулсан сурталчлах энэ ажлыг бол одоо Монголын ажиллагч эзэдийн холбоо бас өөрөө бол гардан зохион байгуулдаг. Тэгэхээр одоо энэ хөдөө орон нутаг төр төсмө одоо энэ Дархуул аймгийн энэ нийт одоо мал бүх иргэдэд бас энэ хөдөлмөрийн тухай хуулийг таниулах энэ ажлууд бас энэ онд бол нэлээд бас сайн явж байгаа. А одоо энэ манай энэ малчит одоо энэ улсын авраг малчит аймгийн авраг малчит гэдэг бол ерөөсөө маш олон хүнийг одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр цалинжуул мөн одоо бас малжуулна тий. Ингээд одоо ерөнхийдөө бол одоо улсын хүнд бол нэлийн бас үнэтэй хувь нэмрээ бас тодорхой хэмжээгээр оруулж явдаг энэ бас үнэт капитал юм байна. Дархан Улаан аймагт сас ихтэй хүйтэн өвөл болж байгаач малчид өвөлжилтийн бэлтгэлээ сайтар базаасан тул малын хорогдлого байна. Бэлтгэл сайтын бэл их гэдэг. Одоо харин хашаа хороогоо сайтар дулаалж малынхаа хужир шүүг зөв тааруулах хэрэгтэй. Хужир таргалахад ташуур, турахад тушаа гэж хашир малчид захиж хэлсэн байдаг. Үүгээр Дархан Улаан аймагаас бэлтгэн хөргсөн эргэх дөрвөн цаг нэвтрүүлгээн жаргааж байна.